Болж байна. Болж байна хаал бус. Цуухай халааж бай. Мэдлээ мор бус. Аав, ээж, би сая морь харж байгаа тэнгэрт нисдэг таваг харлаа. Балаараа дээ, тийм юм байдаггүй юм. Хоолоо ид. Мэдэхгүй, өнөөдөр мацаг барьж байгаа. Морио, одоо Жалан мэнд юу гэж явсан юм бол? Наадах чинь 0 орсноо ярьж байхгүй юу? Бай зорой. Чи яаж 0-д байхдаа тэнгэр хардаг юм? 0-ын дээвэр цоорчих уу? Гүү. Яагаад гадаа ил задгай шээгээд байгаа мөнх юм? Йоо, ээж, модон жорлон гэж гахай хороо шиг газар яаж тухтай бие засах юм? Гэр орноо жорлон гэх гээд байна уу? Йоо, зүгээр л нисдэг таваг харсан гээд байхад. Донгослоггүй маргааш шалгалтандаа бэлд. Норвоо нааш ир. Яасан яндаа? Энэ компьютер гэнэт унтарчхаад тасдаггүй. Хулганаа солиоч дээ. Шив шинээр нь авсан хулгана штэ. Энэнээс болоод ажиллахгүй байна гэж байдаг юм уу? Үгүй хараач дээ, хулгана шатчлаа штэ. Компьютер бас шатчихсан уу? Үгүй яаж байгаа юм бэ? Ах нь засаад өгнөө зүгээр. Норвоо аягатай угаа угаа. Үгүй юу ч идээгүй юм чи би яхаараа угаадгийн. Тэгвэл очиж тэр жорлонгоо цэвэрлэ. Чадахгүй. Юу хийнэ муу хорой. Яа, та нар ч гэсэн бүдүүн штэ. Яа, яа. Хөөе, юу хийгээ суугаад байгаа юм? Сүнсээ хүлээж байна. Мэ, ундаа уух уу? Хэдийг авсан юм? Нэгийг л авсан. Хүнсээ цоглуулъя бос. Хүргээд өгье. Норвоо өнөөдөр шалгалттай штэ. Агаа дэлгүүр харъя. Та нар түрүүлээ орж бай. Араас чи очъё. Өө, та баталгааны хулганаа мартчихлаа. Энийг иддэг юм уу? Тэгвэл баталгааны хугацаа чинь л дуусна даа. За, би ер нь тэжээгээр шийдлээ. Идэ ид. Энэ чип шатчлаа. Танайх засдаг уу? Энэ ч дээ авах үнэгүй л болсон байна. Танайд тэр компьютер байгаа юу? Уучлаарай. Өглөө сүүлийнх нь зарагдаад дуусчихсан. Дараа 7 хоногоос л ирэх байх. Тэгвэл нэг шинэ баталгааны хулгана авчихъя даа. За нүү намайг хулгайд байна гэдэг. Хаач ч юу? Янда Хүш Бэверли. Харийнхан тасны төвд бууж байна. Хар даа. Энэ одоо юу вэ? Төмөрлөө юу? Ээж, өчигдөр нисдэг таваг харсан гэж хэлээ үсттэй. Таваг шиг харагдахгүй л байна даа. Нисдэг таваг хоол хүргэлтийн онгоц юм уу? Бид энэ гаригт энхийн зорилгоор соёлын солилцоо хийхээр айлчилж байна. Энэ гал гайхамшиг технологийн ололт. Үүгээр хормын төдийд хуруу хөдлөхөд л галтай болно. Наадах чинь газ нь дуусчихсан юм биш үү? Надаас гал авах уу? Энийг хуруу хөдөлгөх төдийд чи төмрийн хэсэг болж хувирна. Биднийг доромжлох гэж ирээ юу? Буугаа буулгаа өгшөө. Юу гэнэ сонсъё л доо. Бид зүгээр л нарийвчилсан юм аа. Та нарын технологи маш өндөр хөгжилд хүрснийг бид анзаарлаа. Та нар яах гэж ирэв? Бид та бүхэн амьтдын төлөөллөөс анх удаа саран дээр гиших боломжийг санал болгож байна. Бид нар саран дээр очиж яах юм? Намайг аваа явчих л даа. Би сар руу явъя. Тийм ээ, сар. Бидний хөлөг тийм ч том биш учраас цөөн зорчигч авч явах боломжтой. Тиймээс та нарын дунд хоол идэх тэмцээн явуулъя. Тэгвэл гахай нуудал ялна штэ. Тийм шүү, шал утгагүй тэмцээн болно. Уралдацгаая. Тэгвэл хэн түрүүлж өглөөний нарыг харснараа уралдъя. Буцаад бай. Чи дандаа булхайцдаг үсттэй. Хэн чанга гуцгаа үзвэл ямар вэ? Шууд алалцаад амьд үлдсэнээ авч явъя. Надад нэг санаа байна. Хамгийн шударгаар нь сугалаа явуулцгаая. Болж байна. Хэн хэндээ гомдолгүй. Сайхан санаа байна. Бид сугалаа сугалуулъя. Тийм ээ. Хөөх. Чамд бас таарчихсан уу? Тийм ээ. Чамайгаа сар руу дагуулж явна. Юу вэ? Яагаад зөвхөн гахаануудыг авч явах гэж байгаа бэ? Гахаанууд азтай л байна. Чадаж байгаа юм дарга байхгүй. Арайч тэ мал сүхээ чи роботуудад мөнгө өгч өгсөн юм биш үү? Яалаа гэжтэй хүрэл соёо минь. Би энэ роботуудтай ямар ч ажил хэргийн болон хувийн харилцаа байхгүй. Яг л чамтай адилхан анх удаа л харж байна. Тэглээ ч сугалааны материалыг роботууд тараасан. Энэ удаад ч юу яах вэ? Би буруугүй. Гахай, гахай. Яагаад заавал гахай гэж? Та нар үнэхээр энэ харийнханд итгэж байна уу? Би өчигдөр л гэхэд нисдэг таваг харсан гэдэгтээ эргэлзэж байлаа. Одоо бүр тэдэнтэй цуг энэ онгоцоор саран дээр буух гэж байгаадаа итгэж чадахгүй л байна. Балаараад бай мулгуу хиам минь. Энэ харийнхан та нарыг үнэгүй сарны аялалд дагуулж явна гэдэгт итгээд байгаа мó? Чи энэ сугалаанд хожоогүй. Яагаад бог мал биш тарган гахаануудыг сонгосон гэж бодож байна? Үгүй нээрээ азтай юм аа бид нар. Алив наад өндгөө сайн ажиллуулаач. Чи чоноо байсан бол ямар амьтан идэх вэ? Тарган уу туранхай юу? Та юу гэх гээд байгаа юм бэ? Би удахгүй турчихна. Тэглээж зарим чоно хөөхтэй мах иддэггүй гэсэн. Гахаануудыг нядлах гэж байна. Үгүй дээ ах минь, гахайнуудад үйлчлэх гэж байна. Гахайгаар үйлчлэх гэж байна. Чиний нэрийг менюн дээрээ тавих гэж байна. Чи ямар ч сугалаанд хожоогүй. Агаа та сугалаанд хожоогүй дээ бүү гутар. Робот юу гэж гахай идэж байдгийг? Баяртай. Шалгалт. Чи өнөөдөр шалгалттай биз дээ. Чимээгүй ээж сонслоо. Таны зөв. Энэ роботууд гахайнуудыг идэх гэж байгаа юм байна. Тэгсэн ч шалгалтаас дээр сонсогдож байна. Буржмаа эгчээ. Та танихгүй хүнээс чихэр битгий авч байгаарай гэж хэлдэг байсан биз дээ. Самбуу анх надад чихэр өгч танилцж байлаа. Тэгээд яах гэж тэгж хэлсэн юм? Ёндоо чи ганц удаа олдгоод дүүгийнхээ өмнөөс баярлаач. Та нар чи яаж чав вэ? Битгий энэ онгоцонд суу. Та аялалдаа яв яв. Дүү нь мухлагийг тань ажиллуулад байж бай. Оошгүй. Баярлалаа ёндоо. Шарсан корн аваарай. Шарсан корн аваарай. Хүүш хаачих нь уу? Халив гялс гурыг буучих. Аа, жаахан удахаар байна даа. Уучлаарай. Танд хэрэгцээтэй бүх зүйлс дотор байгаа. Тэгвэл энэ ундаа байгаа мó? Аа, энэ ундаа байхгүй л дээ. Гэхдээ хангалттай их ундаа байгаа. Хурдан галаа нэмээд хэлтэй. Түлэгдчихнэ штэ. Алив холж бай. Доржоо, Бата, Малсүх, Норов, Буржмаа. Самбо. Мм. Тавтай аялаарай. Баярлалаа. Хүй, намайг хүлээгээрэй. Намайг мартчихлаа. Оо, тос хоргоож түлэгдлээ. Янзтай. Бэверли ч азгүй юм аа. Гигэн хям ямар том газар вэ? Байз би жижигэрчихсэн байх та. Би ямар турмаар байгаагаас биш жижигэрмээргүй байна штэ. Зүгээр дээ. Чи сая орон зайн компактороор орлоо. Буцаж гарахдаа чиний хэмжээ энгийн болчихно. Одоо бүгдээрээ манай үндсэн заал руу явж байна. Бид та бүхний аялалд зориулж тусгайлан зоог бэлдсэн байгаа. Зоог оо? За, маргаашнаас л яг туръя. Яасан халуун байна? Нэг зорчигч үлдээсэн байна. Яг л 10 гахай бүртгэсэн дээ. Аав, манай аав одоо ороод ирэх байх уу? Би хоолоо идэж байх уу? Чиний турхц гэж дээ. Ганц ч гахай зоогноос хоцрох ёсгүй. Ол. Роботуудад 0 ямар хэрэг байдаг вэ? Чи энд юу хийж байгаа юм? 100 хүлээгээрэй. Чи ямар жижигхэн болчхоов вэ? Энд ер нь юу болоод байна? Ой, тайвшир, тайвшир, тайвшир. Тайвшир. Тэд орон зайгаа хэмнэхийн тулд орох гарц дээрээ жижигрүүлж томруулдаг төхөөрөмжтэй юм байлээ. Тэгээд 100 яасан гэнэ? Тэд 100 хаалгаж байна. Тэгээд Гахаануудыг шарж идэх гэж байна. Энгийн роботууд биш гэдгийг мэдсэн юм аа. Харалт эдэнд 0 хүртэл байна. Хоёулаа энэ махчин роботуудыг зогсоох хэрэгтэй. Зогсоох оо. Би лав зогтлоо. Хүүш. Ноён Самбу. Би хүндэрч байна. Та тусгай зоогоос хоцорлоо. Бүх гахайнууд хүлээлгийн өрөөнд таныг хүлээж байна. За, бэлэн болчихоод очъё. Хэн нэгэн байна уу? Норвоо чи юу? Агаа та энд юу? Эндээс зугтах хэрэгтэй. Тэр яах вэ? Хаалгаа нээгээч өмдөндөө шайлаа. Чи өмдгүй үсттэй. За, тэгэхээр хоёулаа ингэнэ за юу. Би гарах хаалгыг олно. Аа, дахиад л нөгөө юм. Чи тэр үед ээжигээ бэлдээд тэгээд тосгондоо оччихсон байна. Ойлгосон уу? Норвоо, Норвоо, хаалгаа нээ. Нээгдэхгүй байна. Чи гаднаас нь түгжчихлээ шүү дээ. Агаа би засварчин дуудаад ирье. Норвоо хаалгаа нээ гэж хөлөгт 100 халж байна. Та нарыг шарж идэх гэж байгааг ойлгохгүй байна уу? Сүүлийн нэг гахай удахгүй бусадтайгаа нийлнэ. Сайн байна. Ажиллагаагаа эхэл. Савдаг гэж. Би энд юу хийж байгаа юм бол доо? Сугалаанд хожсон билүү? Хөлөг онгоц ямар чимээгүй болчихов? Янзтай гэртээ нэг ийм юмтай болох хэрэгтэй байна даа. Гэрээс хэдэн корн аваад гардаг байж. Мм, бейкон. Бейкон, бейкон, бейкон. Норов, Норов, хурж багч. Миний дүү. Даанч яваад хэлсэн шүү дээ. Цэвэрсэн төмөрийн сэхнүүд. Урилгагүй зочин. Илүү өвдөлттэй үхэнд. Одоо та нарыг ханш болгоно харж бай. Ямар вэ? Аа? Энийг ав. Агаа. Агаа. Дүүгийн минь хоолой одоо хүртэл чихэнд минь дүнгэнэж хөл. Яа, зогс. Агаа. Та хаана байсан юм бэ? Агаа, та хаана байсан юм? Ахыгаа уучлаарай. Ах нь дүүгийнхээ хажууд байж чадсангүй. Та юу хийгээд байгаа юм бэ? Төгс. Норов? Амьд? Норов чи жинхэнэ үү? Тийм ээ, би жинхэнээсээ дурчихсан. Та буруугаар ойлгосон бололтой. Бид сансрын аянд явхад эд ангаа тослох тосгүй болсон учраас гахайнуудын өөрсдийн зөвшөөрлөөр өөхөөр нь эд ангаа тосолсон юм л т. Мэдээж бүх зүйлс ном журмын дагуу явсан. Дарга! Оо, Молконы лааз таныг яагаав вэ? А яах вэ? Энийг хийгээд үз дээ. Яагаад ч үл шүү дээ. Юун сүртэй энд. Хурдлаач ээ, өлсөж үхэхээс өмнө хөгширч үхлээ. За, одоохон гарлаа. Угнгүй, арай л удаан хүлээлээ. Одоо бараг тантай чадсан боллоо. Оо, намайг ирж авах гэж байгаа юм байх даа. Сар ямар байв да, хонгор минь? Сар яах вэ? Намайг хараач. Йоо, арай ижтэй олон түмний өмнө. Баярлалаа та нарт. Үнэхээр хичээвэл хүсэл мөрөөдөлдөө хүрдэг л юм байна. Яаж хичээсэн гэж. Нээрээ танайх коридорт байсан компьютероо зарах уу? Өө, тэр компьютерийг өглөө танай тосгоноос авсан шүү дээ. <laughs> Та нарт эд ангийн тослогоо хэрэгтэй бол манай тосгоны дэлгүүрүүдэд чанартай моторын тос байгаа шүү. Вау! Та нар моторын тос үйлдвэрлэдэг байсан юм уу? Нарийн гэж найдаа. Найрсаг гахайнуудад талархъя. Зүгээр дээ, буруугаар ойлгосон намайг уучлаарай. Манайхаас дахин тос аваарай. Дараачийн удаа бол хямдралтай шүү. Баяртай. Сайн сууж байгаарай. Дахин уулзахыг ерөөе. Дахин мал талаар зочлоорой. Аян замдаа өлзийтэй яваарай. Ой, намайг авч явах гэсэн юм уу? Чамайг хэлээгүй Өлзий. Би өлсөөд байна. Агаар жолон хоолой эерэг болдог. Ямар гээч роботууд вэ? Тооцоололд алдаа гараагүй бол бидний 2000 жилийн өмнө ирсэн гариг мөн байна. Тэгээд туршилтын үр дүн бүтэлгүйтсэн гэж юу? Туршилт амжилтгүй болсон эсвэл ахиад устаж үгүй болсон. Эсвэл гаригийн байршил өөрчлөгдсөн байж болох юм. Аль ч тохиолдолд тай гулын туршилт түлш дуусвал шатахуун түгээх гаригтай боллоо. Гахайнуудаас тийм их өөх гарна гэж үү? Энэ гаригт удахгүй их ган гачиг нүүрлэж амьтдын 9877% нь өлсгөлөнгөөр устаж үгүй болох юм байна. Болж байна, болж байна. Тийм тавилантай юм бол бүгдийг нь айлуулж болох юм байна. Яа! Юу болоод байна? Хөлгийн хөдөлгүүр царцаж байна. Яагаад? Хөлгийн хөдөлгүүрт орсон шинэ тосноос болсон байна. Лус авдаг минь. Аврагч хайрал. Ихэр од. Роботууд ахиж ирээсэй. Ахиж өөхөө сорволвол үлдсэн насаараа мацаг барина. Хөлөг ослын газарт хийхэд бэлтлээ. Яалтай хөлгөөс буух хэрэгтэй байна.